Тэгээ үндэсний бүхэд жишээ нь допинг хамаагүй. Энэ бол баяр наадам учраас хин их допинг гэдэж ууж баяр наадамда төрүүлж их нь бол бусад асуудалтай хамааралгүй гэж орхиж болохгүй. Ганцхан энэ жишээнээс наваад үзэхэд жишээ нь Монгол хөр үндсэн хөр барьж исэн залуу дараа нь олон улсын тэмцээнд олимп дэлхийн аварга орохоор бол яах вэ? Наадах чинь тэр Монгол бүхөөрөө допинг хамаагүй төрлөөр барилдж исэн байлээ. Хизээ нэгэн зэрэг хэрэгэлсэн байгаа. Тэгээд айгүй бол нөгөө хамаагүй гэхээр янз бүрийн хэрэгэл чинь очоод үзэн хасагдна. Ингээ зөвхөн Монголдоо хоорондоо барилддаг хэдэн том эрчүүд тэгээд нэг янз бүрийн цолвинтэй ингээд авч өгөөд байжэд нэг ийм л явц юм болж таарна. Тэгээд ганцхан энэ талаас нь бодоод үзсэн ч гэсэн бид нар энэ үндэсний спорт, үндэсний наадам уу, спорт уу хамаагүй ерөөсөө энэ оролцож байгаа хүн допингоос ангид байх ёстой гэсэн ийм л утга агуулгын хуулинд нэвт шувт байх ёстой шүү гэж би